Сүүлийн 10 жилд амьсгал болох осол гарах тохиолдол нийт 194 удаагаас нас барсан тохиолдол 166 удаа байна. Жил бүр яг 17 хүн амьсгал болох ослоор амь насаа алдаж байна. Осол гарвал талаас дээш хувь нь нас бардаг, амьсгал болох ослоос хэрхэн сэргийлэх вэ? Хариуцсан ажилтан нь хөдөө орчинд ажиллахаас өмнө зайлшгүй тухайн ажлын байранд аюултай болохыг анхааруулан орох хаалган дээр орохыг хориглон гэсэн бичиг хадгах хэрэгтэй. Ажил эхлэхээс өмнө буюу ажиллах явцад битүү орчны агаарыг маш сайтар сэргэж байх хэрэгтэй. Битүү орчны хүчилтөрөгчийн хэмжээ, хортын хэмжээ зэргийг шалгаж, ажлыг зайлшгүй агаарын төгстэй хэмжээ гэсэн заалтын дагуу гүйцэтгэх ёстой. Мөн битүү орчинд ажиллах үед хүчилтөрөгчийн хангамжтай маск болон агаар шүүц цэвэршүүлэх маск зэргийг ашиглах хэрэгтэй. Ажил олгогч нь ажлын битүү орчны гадаад орчныг хянан шалгаж, аюулгүй үед хэрэглэх аврах төхөөрөмж болон зайлх төхөөрөмж зэргийг байршуулах хэрэгтэй. Аюулгүй үед хэрэглэх төхөөрөмж байхгүй бол аюулгүй байдал эрүүл мэндийн хэрэг эрхлэх газарт мэдээлэх хэрэгтэй. Та бүгд аюулгүй ажиллах эрхтэй. Гадаад иргэд ч гэсэн Safe Korea. Энэхүү кампайны хөтөлбөрийн яам болон аюулгүй байдал эрүүл мэндийн хэрэг эрхлэх газартай хамтран зохион байгуулж байна.